ангид өмүлээд идэх шиг битгий дэггүйдээд хүмүүсээ яриа сонсохгүй байгаад асуултанд хариулж байна, онлайн явж байна. За болорч чулуун гүшүү асуултанд хариулна. Болорч чулуун гүшүү асуултанд хариулна. Энэ зэрэгсч яриад асуултанд дэр сонсохгүй шүү дээ. Их хурлын дараагийн дэгээ бас бариулъя. Асуултанд хариул. За Монгол улсын хэмжээнд тусгай хамгаалалттай газар нутгийг өргөтгөж одоо 9 газар нутгийг тусгай хамгаалалтанд авж байгаа. Ингэхдээ бол тусгай хамгаалалтанд авахтаа байгалийн нөөц газраар, байгалийн цогцлол газраар, байгалийн дурсгалт газраар ингэж 9 газрыг бол тусгай хамгаалалтанд авч байгаа. За Гутаан давааг тусгай хамгаалалтанд авах тухай тогтоолын төслийг санаатай эсэргүүцэж байгаа юм шиг хурл өмүүлэхгүй байхыг баасан хөшүүн сануулж байна. За одоо тавгийн элдэв очир гэж асуулсан. За гишүүд нөгөө масктай нэгдүгээр яриад хоёрдугаар микрофонтой хол болохоор энэ асуултууд бас Чингис танхимд таарахын дуулаад ах юм. За ер нь бол энэ тогтоолын төслийг санаачлаад бас нэлээ хугацаа өнгөрчлөө. Цаашдаа бол энэ одоо алтны хууль бус гэж хэлэхээс өөр аргагүй. 2000-ад оны эхэнд болгогдсон одоогоор одоо ашиглалтын лиценз, хайгуулын лиценз нэрээр энэ одоо урт нэртэй хууль дамрагдсан бүс нутгуудыг алт холбруулах байдлаар сүйтгэж байгаа энэ асуудлыг цэгцлэх асуудал бол зайлшгүй чухал байгаа юм аа. Тэгээ одоо энд орж ирж байгаа 7 газраас за Хинтийн аймаг Гутаан даваатай холбоотой асуудал бол нэлээд одоо сэтгэл имжиглүүлсэн ийм асуудал. За энэ асуудал дээр одоо тэнд зөвшөөрөлтөй 3 аж ахуй нэгж А зөвшөөрөлтэй, Т зөвшөөрөлтөй 1 аж ахуй нэгж. Ингээд 4 аж ахуй нэгж бол бас одоо энэ асуудалд анхаарлаа хандуулж бодиттойгоор шийдэж өгөөч гэсэн байдлаар гадны хуулийн фирм хөсөлчихсөн бидэнд одоо бас гишүүдэд нилээд одоо танилцуулга ирүүлсэн. За тодорхой хэмжээнд бас одоо дарамт шахалт маягийн зүйл үзүүлж байгаа ийм асуудлууд бол бий. Энийг одоо авахос өөр аргагүй юм нөхцөл байдал үүссэн. Хууль олгосон лиценз олгосон асуудал нь хууль зөрчсөн асуудалтай.